Монгол Улсын засгийн газар 2022 оны 6 дугаар сарын 20-ны өдөр өргөн мэдүүлсэн олон улсын хөдөлгөөнт хиймэл дагуулын байгууллагын 1976 оны конвенцэд 2008 онд оруулсан нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төслийг аюулгүй байдал гадаад дурдлагын байнгын ороо 2022 оны 7 сарын 5-ны өдөр хурлаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Амар Сайхан зам тээврийн хөгжлийн яамны ажиллагаатай болно. Дархны замын ажлын гүйцэтгэлтэй холбоотуулна. Иргэд олон дэтээс гомдол санал ихээр ирж байгаа тул салбар хариуцсан сайд эрхсэн ажлаа хариуцлагатай хандахлаар дархны замын гүйцэтгэлтэй холбоотойгоор ажил гүйцэтгэх улмаас гэрээгэн цолсон хоёр компанид кичнээ хэмжээний санхүүжил олгосон тухай Улсын хурлын гишүүн дор чанд хувийн бизнес эрхлэлтийг дэмжих төмөр замын ачаа эргэлт дээвэрлэлтэн төрийн болон хувийн гишлийн байгууллага ижил тэгш боломж шолох данхаар дархны замын ажлын гүйцэтгэлд гүйцэтгэгч байгууллагуудаас хохирлоо хэрхэн баримтдуулах, харилцан эрсдэнд оруулах зэрэг арга хэмжээ авах шаардлагатай байгаа зам тээврийн хөгжлийн сайд анхааруллаа. Улсын хурлын гишүүн Ганбат төслийг дэмжиж байгаа илэрхийлээд Монгол Улс далайн захиргаанаас гадаад тус онгоцууд төрийн далбаагаа ашигласан ашиг орлого, зардлын хэмжээ, хүний нөөц, цалин хангамжийн талаар гурав дахь орнд уулуурхаан бүтээгдэхүүнээ гарах асуудал, агаарын хөлөг эзэмшиж байгаа хувийн хэвшлийн байгууллагыг хэрхэн дэмжиж байгаа тухай болно. Ачаа тээвэрлэлтийн үйл ажиллагааны дараа асуулт асууж хариулт авлаа. Хуулийн төслийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж 54.5% сандаар хуулийн төслийг соёрхон батлахын зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ олон улсын хөдөлгөөн